Бичлэгээр хэдүүлээ Mongolian Troll Tower гэдэг нь бол одоо ингээд манай Elite Pro-гийнхоо одоо ингээд хийсэн те одоо ингээд хэдүүлээ тоглоомнууд дээр нь тоглохоолно. Тэгээд Монголын номер 1 creator гэж би өөр нь бол боддог. Угаасаа тийм байх. Тэгээд өндөр гоё тоглоомнуудтай тэгээд ямар ч өнөөдөр хэдүүлээ энэ Troll Tower-уудын тэгээд нөгөө Mongolian Hangout гэдэг тоглоомнууд тоглоно. Тэгээд энэ ч болохоор манай суугаа опононы ах байна. Тэгээд бичлэг хэлээс өмнө лайк болон subscribe дараарай. Тэгээд бичлэг хэлээс өмнө газ хэдүүлээ гэвээ чи за юуны гэвээ гэхээр бүр амар галзуу гэвээ заяа. Энэний гэвээ ягаа гэж хотлоо ярихгүй. Тэгээд өнөөдрийн бичлэг нь яг гэвээ юу вэ гэхээр энэ чи харагдаж байгаа ийм асар том bone blossom-ын гэвээ ягаа. Тэгээд үнийг харах юм бол вэ шүү дээ. How much is this worth? 38 триллионы giveaway байгаа. Yay! Тэгээд ямар ч giveaway хийн. Тэгээд хэрвээ шинээр үзэж байгаа бичлэг үзэж байгаа хүмүүсээ бол энэ Bone Blossom-ыг авах арга байгаа. Тэгээд яаж авах вэ гэхээр бичлэгэн дээр хамгийн түрүүлж надын одоо ингээд миний суваг дээр subscribe дараад тэгээд заавал хонхоо идэвхжүүлсэн байх хэрэгтэй. Тэг жижиг giveaway ялгч giveaway-д оролцох боломжтой. Тэгээд хоёр дахь шалгуур гэвэл заавал надын Facebook-ыг даах ёстой шүү. Okay, би тэгээд доор линкийг үлдээчихэд тэгээд хэрвээ линк байхгүй ямар нэг алдаа гарвал Лотми YT гэдэг хайгаар яг миний YouTube-ийн нэрээр okay за тэгмүүд гарч ин. За тэгээд гурав дахь хамгийн чухал зүйл бол зүгээр л коммент хэсэгт өөрийнхөө нэрийг Roblox-ийнхоо username-ийг бичих шүү заяа. Тэгээд ийм ламархан. За тэгээд тийм бичлэгээ үргэлжлүүлцгээе. За тэгээд тийм ямар ч энэ тоглоомд ороод ирсэн байна. За тэгээд хэлээ одоо ингэ шууд яваа. Тэгээд нам ганц нэг гоё юм өнөөдөр бичлэг өнөртэй болгож байгаа зүйл нь хэдүүлээ энэ хүмүүсийг rank-тэн заяа guys. Одоо чинь харах юм бол одоо admin command манай юу Elite Pro өгсөн байгаа. Одоо би ингээд нисч болж ин admin command-аар тэг хүмүүсийг ямар ч хийсэн troll-тон заяа. Okay. Okay. Хүмүүсийг troll-тон. Okay, за энэ ч төрөөд одоо за тийшээ орог. За нүгэр явна гэж шууд юм байна. За энэ ч маань бол Elite байна. Okay. Тэгээд ямар ч ингэ энэ тоглоомыг давах гэж үзнэ заяа. Наа дэмэж авчлаа. Тэгээ манай Elite Pro надад бүр 1000 Robux donate хийсэн. Hangout гэдэг. What the fuck? Damn! Одоо хүмүүс үгч чавд. Риш гэдэг. Thank you bro. Yo. Thank you bro. Хэрэг бичлэг үзэж байгаа бол. Энд чинь одоо намайг troll хийсэн үнийг би шууд бас troll. Okay. Энэ сайхан гарав. За окей. За. За хэдүүл одоо явъя. Sub дарсан. Thank you. Хэрвээ энэ эмэгтэй хүүхэд намайг үзчихвэл thank you bro. Оо за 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 влаа шиглэе. За ямар ч энийг товсон гэж тооцож чараа. Би яг хөтгийн сая. Наа. Энэ тэгтээ би лав easy гэж бодсон. Энэ хажуудлаар нь яваад. Okay, за манай троллууд байна. Монгол улсын Монгол Empire-ын туг байна. Okay. За энэ ч бас ингээ хүн тороолдож яваа. Okay. Ялахад үнэхээр ойрхон байна. За энэ бол одоо энэ ч ингээ заавруудыг зааж өгсөн байна. Okay. За гарсан. Okay, энэ мэдгүй энийг сайн мэдгүй байна. Энэ ихтэй нэвтэрдэг болов нэвтэрдэг юм болов маш сонирхолтой. Тэгэхээр тэр ямар ч нэгийн тоглоод хоёрын тоглоод тэгээ зөндөө их гоё товрыг тоглож үзнэ. Okay. За энэ хоёрын аль нь гэж бодож байна та нар? Энэ хоёрыг яаж ялах вэ? Аа тийм энэ шүү дээ. Энэ what? Энэ ажиллахгүй шүү дээ. Наа. За за за. За окей энэ байна. Окей. За одоо хэдүүлээ ийшээ явъя. Оо энэ жоохон. За энэ амархан юм байна уу? Тэгэл GG. GG. Баяр үргээ чи tower-ыг давж чадлаа. Манай тоглоомын тоглосонд баярлаа гинэ. Окей. За ингээд дитмэн авчлаа зөө. За ямар ч тач хэдүүлээ одоо хүмүүсийг troll-дох ажиллагаанд орцгоё. За ер нь бол одоо ингээд харах юм бол би ийгээд харагдахгүй invisible болцсон байгаа. Хин ч намайг харж чадахгүй. Окей, за яг хүмүүсийг яаж troll-дох вэ гэхээр хэдүүлээ зөө. Жишээ нэг нэг юу гэдэг штэ. Нэг ч юу гэдэг үлээ. А энтэй төстэй нэг энэ ч хэдүүлээ хүмүүсийг troll-дъё зөө. Энд чи хэдүүлээ хүмүүсийг troll дъя. Okay. Хүмүүс ирж гэнэ үү? Хүй, хүмүүс нь яач юм бэ? Тэр доор баахан хүмүүс байгаа шиг байна. Биш өсөр. Тэр унаа явцдаг нас. За, арай арай. За, арай арай. Наа. Одоо энэ үнийг хараарай. Хараа. Одоо бадаад унаад өгчлөө. Ее, унцсан. За, энэ үнийг хэдүүл харъя. За, what the f? Энэ яаж? How? How is she? What? Энэ яаж авчих вэ? Okay, за, нэг иймэрхүү. За, өшөө хүн ирж гинүү? Өшөө хүн ирэлт байна уу? Чөлөө чалгаа энтэд. За, энэ хүн энтэд өгч ин заяо. Энэ хүнийг сая дөрөв troll дож чадаагүй юм чи хэдүүлээ одоо шарандаа энэ ч troll дъя заяо. Тэгээ харахгүй байгаа. Тэгээ хамгийн юм харахгүй байгаа. Одоо тэрүүгээр авираад ирж чинь. За, бэлнэ үү, guys? Одоо ирчи. Вэ. Bye bye. Sorry. За. Хэр troll дуулах юм байхгүй, чи яваач. За, энэ явахгүй шиг байна. За за за. За, ямар ч байсан. А Mongolian Troll Tower гээд энэ тоглоом бүр үнэхээр гоё ялаа заяа. За. Өө, бэж зөө. Тэгээд хэдүүлээ энэ хүмүүс дундаас гоё ингээд юу яа зөө. Тэгээд би тард гоё юм харуулъя зөө. За, ингээ өчлээ. За, одоо бүх хүмүүс харна. Бүгд уралдаад ясанд нь 10 триллион үгийг Grow Garden дээр гээ өччлээ.